Одоогоос нэг 3-4 жилийн өмнө энэ Занданштар даргын асхтын мөнгөний ордыг төрд буцааж авж байгаа нэг үйл ажиллагаа явуулсан л доо бичлэг. Энэ үйл ажиллагаа бол үнэхээр энэ эзэн юмаа мэдгийм аа. Монгол төр байдгийм аа гэдгийг одоо бас иргэд олон нийтэд мэдрүүлсэн, итгэл төрүүлсэн ийм ажиллагаа болсон гэж би бол хөвдөө боддог. Өнөөдөр манай энэ парламентод олон жил сууж байгаа гишүүд энэ баялагын сонгийн тухай хуулийг боловсруулж, хэрэгжүүлж, эхлүүлэх гэсэн гэж олон жил гадаа дотоодыг судалсан явсан байдгийн билээ. Энэ парламент энэ бүрийн ерхий хугацаанд олон эрхцүүлэн шинжилгээүүдийг хийсэн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийсэн. Гэхдээ энэ олон эрхцүүлэн шинжил үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөс илүүтэйгээр энэ баялагын сангийн хуулийн энэ орж ирж байгаа асуудал бол энэ бүрийн ерхий хугацааны эрхцүүлэн шинжилгээний хамгийн том чухал хэсэг гэж би хувьд харж байгаа. Ард түмэндээ амсан амлалтын томоохон нэг хэсэг гэж харж байгаа. Тийм учраас энэ хуулийг одоо бас хувь гишүүний хувьд яахыг аргагүй бас дэмжих ёстой хуулиа гэж ингэж бодож байгаа. Яг энэн шиг асхтын мөнгөний ордыг төр давсан шиг дараа дараагийн янз бүрийн арга хулгай ловрын аргаар төрийн мэдлийн стратегийн ордуудыг хувь давсан ийм ордууд энэ ордуудыг эргүүлж авах энэ үйл ажиллагаа дахин хийгдэх үү? Шуудхан асуухад гэдэг нэгт асууя. Хоёрт энэ манайх 16 стратегийн ордтой юм байна. Энэ ордны үндс нь ер нь өнөөгийн байдлаар ямар үнэлгээтэй байдаг юм бэ? Ямар үнэлгээтэй вэ? Бид нар чи ер нь газар доороо ер нь ямар шихан үнэлгээтэй баялагтай баялагтай л гээд байдаг. Ямар шихан хэмжээний баялагтай улс ор юм бэ? Энийний одоо тооцоо судалгаа юм байна уугүй юу? Хууль хэрэгцснээр цаашдаа Монгол улсын дотоодын нийтэд хүнд Монгол улсын төсөвт яаж нөлөөлөх юм? Хэдийн хэмжээгээр одоо нэмэгдүүлнэ гэж ингэж тооцож байгаа бай. Эдийн засгийн тооцоо судалгаа нь юу байна вэ? Энийг нэг тодруулж өгөөч. Хуулийн төлөөлөх хариуцлага гэж байгаа. Хуулийг зөрчсөн бол эрүүгийн болон зөрчлийн хуулиар хариуцлага хүлээлгэнэ гэж. Би бол энэ зөрчлийн хуулийг авчмаар байгаа юм. Ерөөсөө энэ хуулийг зөрчсөн тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээлгэдэг баймаар. Тэгэл нэг зөрчлийн хуулиар торгуулийн нэг хідэн цөөх мөнгөөр торгуулаад өнгөрдөг. Энэ одоо корпорац, энэ удирдах зөвлөлийн бүрэлдэхүүний орж байгаа бүрэлдэхүүн улсууд ямар томоохон хариуцлага хүлээж тэнд сууж байгаа вэ гэдгийг тэнд гаргаж байгаа шийдвэрт хараат тусаар бие даасан байдлаар яаж шийдвэр гаргаж байгаа вэ гэдэг маш чухал асуудал. Удирдах зөвлөлд нь орж байгаа улсууд бол зөрчлийн хуулиар бас эрүүгийн хуулиар хариуцлага хүлээлгдэх байх ёстой гэж би хувьдаа үзэж байгаа. Энийг юу гэж үзэж байна вэ гэж. За, удирдах зөвлөл нь байгуулагдах юм байна, 9 гишүүнтэй байх юм байна. Томилгоог нь улсын хурал томилно л гэдээ оруулсан байна. Нийтийн сонсголоор орох уу? Одоо бид нар чинь томилгооны сонсголыг хийдэг болсон. Яг энэ баялагын сангийн хуулийн корпорацийн удирдах зөвлөлд орох бүрэлдэхүүнийг нийтийн сонсгол томилгооны сонсголоор оруулдаг байх уу? За, дас зүгээр ямар байсан солон засгийн газар хөвлөх газар дээр. За, сандаг үчирчний асуултанд хариулъя. За, нэгдүгээрт өнөөдөр орж ирсэн төсөлд энэ корпорац гэж байгуулах төсөл бол байхгүй. А, удирдах зөвлөлийн 9 гишүүн гэж бас байхгүй. Тэгэхээр нэг буруу төсөл харсан юм шиг байна. А, ер нь бол яг л өмнө энэ хөгжлийн банкн дээр ийм тустай бүтэц корпорац байгуулад хөгжлийн банк удирдах ажилласан сүүлдээ 2013 онд одоо тухайн засгийн газар оруулж ир засгийн газрын уралдаанаар хинд зээл олох асуудлыг хүртэл шийддэг болсон байсан. Тэгэхээр ийм давхурдсан засгийн газар давхурдсан данс бүтэц гаргахгүй тулд улсын хурлаар баялагын сангийн үйл ажиллагаа ерөнхий одоо бодлогыг гаргаж батлна.
хэрэгжүүлэхээр засгийн газар ажиллана гэж ингэж зөвцөлтэй бол нэгдүгээрт оруулж ирж байгаа. За хоёрдох энэ стратегийн ордуудын талаар асуулаа. Төрөө наран цогт захирал бас хариулж исэн. Нийт улсын хурлаар 16 ордыг стратегийн орд гэж улсын хурал баталсан байдаг. Үүний 7 нь өнөөдөр Эрдэнэс Монголд, үлдсэн 9 нь бол хувийн хөвшилт байна. Хувийн хөвшилт байгаа стратегийн орд хуулийн зохицуулалтаараа өөрсдийн хөрөнгөөр хайгуул хийсэн бол төр 34% нь, төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн бол төрд 51% нь байх юм ерөнхий зохицуулалттай. Тэгэхээр тухайн ордууд засгийн газартаа, улсын хуралтай бас одоо гэрээ байгуулж, тогтоогоорж хамтарч ажилласан тохиолдлууд байгаа юм. Жишээ нь нарийн сухатын үрсний орд гэхэд 2005 оны 7-р сарын 4-ний өдөр 10 жилийн хугацаатайгаар доктортой байдлын гэрээг байгуулан ажилласан. Энэ хугацаа дуусаад ингээд үндсэндээ 9 жил гаруй хугацаа өнгөрцөн байж гин. Цагаан суургийн зис молибдений орд гэхэд улсын хурлын 2014 оны 54-р тогтоолоор төр хувь эзэмших шаардлагагүй гэж үтсэн юм шийдвэрийг гаргуулсан байна. Улсын хурал дээр. Энэ шийдвэрээ тэгээд түрүүн ерөнхий сайд бас хариултан дээр хэлж исэн. Үндсэн хуулийн цэцэр хүртэл асуудыг оруулж шийдвэрлүүлэх юм алхам хийгдсэн гэж ингэж явж байгаа. За төмөртөө овооны цайр хар тугулгын орд гэж орд байна. 1998 онд 15 жилийн хугацаатайгаар доктортой байдлын гэрээг байгуулсан байгаа юм. Тэгэхээр засгийн газар таны асуултанд юу гэж хариулах вэ гэхээр хүний хувийн өмчийг хурааж авна гэхээсээ илүүтэйгээр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа улсын хурлын тогтоол, хууль хэрэгжүүлэх чиглэлдээр анхаарал хандуулж ажиллана гэсэн үг. Доктортой байдлын гэрээний хугацаа дууссан бол тэр хугацаа дууснатай холбогдуулан төрийн эзэмшлийн хувь хэмжээг тогтоох, эргээд одоо энэ хуримтлын сан, баялагын санд өрөө өгөөж өгөх тэр боломжийг бүрдүүлнэ гэж ингэж болов үзэж байна. За өнөөдөр бол баялагын сан дээр орж ирж байгаа ирээдүйн сангийн орлого бүрдүүлэлт тал дээр жишээ нь ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр, замун дээрээс нь төрийн өмчит уулуурхаан компаниудын 34% ноогдл ашигаар эдгээр сангуудын их үсвэр бүрдэхэр байгаа гэдгийг бас хэл. За. Тэгтээ нэгдүгээр дасгалтын биш асгалтын мөнгөний ордыгч улсад шилжүүлж авсан, салхитын мөнгөний ордыг шилжүүлж авсан. Тэгтээ сая яриад байгаа шиг хувийн өмчийг ингээд шууд авцсан асуудал биш шүү. Энэ ерөнхий сайдын цаа хэлээд байгаа энэ амнаатын хулгай, баялагын хулгай гурван хэлбэрээр явж байгаа. Нэгдүгээр салхитын мөнгөний орд бол төрийн өмчийн хөрөнгөөр хайгуул хийгдсэн орд газрыг хууль усаар лицензийн аваад давлан худалдаад, лицензийн давлан худалдан наймалтаагаар одоо гадаад дотоод эрэгдчихөд тэрнийгээ ахиж хулгай лоурийн аргаар криминалистикийн төвд хавуулагч гар үсгийн хуурамчаар үйлцсэн болгосон гэх мэтлэн тэгээд хууль хяналтын байгууллагын маш олон хүнд авилгал өгчнийг залруулсан, зассан ийм хэрэг гэмтрийн шинжтэй хүртэл тогтоогдсон. Гурван шатны шүүхэд тогтоогдсон. Хоёрдугаарт нь энд бол амнаатыг ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрийг 10 дахин одоо маш их бага хэмжээгээр төлөлдөг. Геологийн төв лаборатори, элдв газрууд авилгал хийх бол өг замаар доторх орцын, мөнгөний орцын маш багаар үнэлээд гадагшаа хөдөр гарахаар маш бага татвар төлдөг. Энийг амнаатын тоолох гэж энэ бүх уулуурхай компаниуд дээр байж болчихсон үзэгдэл. Гуравдугаар байгаль орчны нөхөн сэргээлт хийгдээгүй. Ингээд ашигт малтмлын хуулийн 5-6 заалтыг зөрчсөн тохиолдолд ашигт малтмлын тухай зөвшөөрлийг хүчингү болох хуулийн хүрээнд авахцсан арга хэмжээ бөгөөд энэ нь хууль шүүхийн байгууллагууд криминалистикийн төвд удаа дараагийн авилгал өгсөн нь авилгатай дэнд захазын нотлох баримтаар нотлогдоод авилгал өгөхөөр зовж исэн сая хэдэн зуун мянган доллар үлээ. Тэр нь хураагдсан. Ийм маш олон гэмт хэргийн үйлдлийн шин чанартай үлээ улмаас энэ Монголын баялагын хулгайг яаж хэрэгжүүлж исэн гэдэг ганцхан жижигхэн ордоор харагдсан. Одоо гахцгүй энэ ордын ашиглалтыг тэр зөв ашиглах асуудал дээр энэ жишээг авч энэ үндэсний баялагын санд төлрүүлэх энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санааг хэрэгжүүлэхэд их чухал, хэрэгжүүлэх нь чухал байгаа юм гэдэг бас онцлон дэмжлээ гэж бодлоо. За одоо баагийн Батмөрөгш.